Зя одтой байсан хэсэг. Энэ болохоор 1945-аас 1992 оны хооронд байсан. За зочноо авъя дөө хоёлаа тэгээд зочинтойгоо илүү сайхан дэлгэрэнгүй ярилцъя. Сайн байна уу та? Сайн байна уу та? Студид тавтай морилороо та голд суугаад чихвчээ зүгээд микрофоноо өөртөө ортуулад тухтаа суугаарай. Би яг хэлэхээр нөө микрофоноо зүгээд гэж хэлэх. За тэгээд түүхч, багш, Монгол судлаач, хэл бичгийн доктор, Отгон тэнгэр их сургуулийн багш Жаргал сайхан хүрэлцэн иржээ. Танд өглөөний мэндийг хүргэе. Та өөрийгөө илүү дэлгэрэнгүй танилцуулаад гурлаа өнөөдрийн яриандаа орё гэж бодлоо. Өглөөний мэндэ. Нийт монголчуудын амар амгалан айлтхан мэндэлжлээ. Миний бие Отгон тэнгэр их сургуулийн багш Жаргал сайхан гэдэг хүн байна. Та хизэнээс яг түүх судалж Монгол одоо судлаач за хэл бичгийн одоо энэ ухаан руу дурлж орж исэн бэ? За миний бие 1993 он товдын багшийн дээд гэж хуучин нэрээр за яг тухайн үед бол Монгол Улсын их сургуулийн ховд их сургууль гэдэг нэртэй байсан. За энэ сургуульд бол түүхийн мэргэжлийг сонгож суралцсан. Тэр цагаас хойш бол түүх Монгол судлалын чиглэлээр судалгаа хийж за хожим нь бол докторийн зэрэг хамгаалж хэл шинжилгээний чиглэлээр ингээд түүх одоо соёл хэл шинжилгээ юм хамтарсан зангилаас сэдвүүдээр судалгаа хийгээд явж байгаа юм байна. Тэгэлгүй ах уу Монгол улсын бас бахархал одоо тусгаар тогтнолын бас бэлэг тэмдэг бол яалтчгүй төрийн далбаа, төрийн дуулал, монгол хэл бичиг байдаг. Тэгэхээр бид өнөөдөр монгол төрийн далбааны тухай түүхийн талаар бэлэгдлийн утга учирыг бас ярилцгаар ирсэн байгаа. Таныг одоо урьсан байгаа. Тэгэхээр 1940-с хэдэн онд ч юм уу ингээл зураг үзүүлэл ажиллаа таныг орж ирэхээс өмнө. Тэгэхээр та төрийн далбаа гэж юу н юу хэлдэг юм бэ? Төрийн одоо далбаа Монголын одоо төрийн талбаа анх хэдээс хэдэн онд өссөн тухаас илүү дэлгэрэнгүй ярьж өгөөч гэж хүсэж байна. За төрийн далбааны тухай ярихад ер нь ингээд төрийн сүлд далбаа эднэр бол төр улс оршин тогтнохын одоо бат суурьтай үндэс байж байгаа. За ингээд төрийн далбаа гэдэг ойлголт бол одоо нэрийн гарал утгаар нь авч үзэх юм бол энэ далбалзах гэсэн шиг ийм утга далбайх дэлбэх гэсэн утга санаа байж байгаа л да. Тэгээд 1900 одоо 11 онд Монгол улс манжийн дарангуйллаас гарч бие даасан тусгаар тогтносон улс байгуулж за ингээд бие даасан далбаатай болж улмаар 21 онд одоо дахиж одоо тусгаар тогтнож 1924 онд бүгд найрамдах Монгол ард улс болж анхны үндсэн хуулиа баталж энэ үндсэн хуулиар бол төрийн төв далбаа бол албан ёсоор шинжилэн тогтоосон ийм түүх байгаа. 1930-аас 1940 онд бүгд найрамдах Монгол ард улсын төрийн далбаа бас их сонирхолтой байжээ. За түүнээс хойш 1945-аас 1992 онд бас ондоо байж одоогийн бидний төрийн далбаа маань 1992 оноос 1 сард албан ёсоор тунхагласан гэж хэлж болох уу? За одоогийн баримталж байгаа юу бол төрийн далбаа бол 1992 оны үндсэн хууль улмаар 92 оны одоо 2 сарын 12-ноос бол албан ёсоор хэрэглэж эхэлсэн ийм далбаа байж байгаа. За ингээд далбаа бол үндсэндээ 60-аад оноос хоошоо баримталж исэн төрийн далбаатайгаа адилхан гагцхүү одоо солигдсон юм нь бол юунд төрийн соён сүлдийг бүтнээр нь оруулсан тий. За ингээд хэмжээ дамжаа бол яг тийм харьцаатайгаа байж байгаа. Ийм онцлог байна. За ингээд нэг төрийн одоо соён сүлд өөрчлөгдсөн гол өөрчлөлтөл тэн дээр зааж өгсөн байгаа. Өргөжлүүлээд одоо бид нар сая нэг далбаан дээр соён биеийн талаар ярьлаа шүү дээ. Тэгээ соён тэмдгийн гарал үүсэл болон за тэгээд түүхэн бэлэгдлийн хувьд бол ямар их сурвалжуудаас ингээ хамгийн найдвартай тооцогддог юм. За соён сүлдийг бол зохиосон гарал түүх нь бол 1686 онд Өндөргийн зан газар одоо анх зохион бүтээсэн. За энэ соён сүлд бол нийтдээ соён бүгдэг бие даасан бичиг үсэг байгаа. Энэ бичиг үсгийн 90 гаруй үсэг тэмдэгтээс одоо хамгийн нийтлэг ийм бүх тэмдэгтийнхээ шинжийг өсгүүдийнхээ шинжийг оруулсан ийм нийлмэл
одоо үсгийн тэмдэгт одоо титэм үсэг гэж хэлдэг ийм үсэг байж байгаа. За ингээ энэ үсэг бол өөрөө тодорсон гэгийн үсэг гэсэн утгатай. За энд одоо монголчуудын бэлэгдэл одоо оршин тогтнохын утга учир ив нэгдлийг эрхэмлсэн. Ингээд тухайн түүхэн цаг үе ямар цаг хугацаа вэ гэхээр одоо манжийн дарангуйлал хүчтэй болж Монголыг одоо жижигээр нь эзэлж өөрийнхөө нөлөөнд оруулж ирсэн ийм цаг үед монголчууд ив нэгдлэр нэгдэж хамтдаа хүчээ зузаатгаж оюуны одоо тугийн дор нэгдэж харин төрөмгөллийг одоо даван туулах ийм оролдлого үзэл санааны доор бол зохиогдсон ийм үсэг байж байгаа. За ингээд соён сүлдэнд байж байгаа тэр одоо тэмдэгтүүд бол бүгдээрээ дүрсдүүд бол бие даасан утга билэгдэлтэй байж байгаа тий. За ингээд хамгийн орой дээр бол 3 залтай улаан гал байж байна. Энэ 3 залт улаан гал бол монголчуудын одоо гал голомт мандан бадрахын улс гэр бол нэгдмэл нэг улс гэр гэж хэлээд байгаа гэж гал голомттой гэдэг санаа тий. За ингээд 3 залтайгаар галыг одоо хийдгийнх нь учир бол тэр одоо өнгөрсөн одоо ирээдүйн 3 үеэрээ одоо өсөх идэр өгтөл 3 одоо цаг хугацааны энэ үед ингээ үрд мандан бадрахын утга билэгдлийг оршиж ийм учир ямар гоё байна. Энэ 3 залтай гал нь өнгөрсөн одоо ирээдүйд бүх үеэрээ өргөжин дэвшиж одоо бадарч явахыг хэлсэн гайхалтай утга байна шүү дээ тийм ээ. Та үргэлжлүүлээд илүү дэлгэрүүлж хариул маш гоё сонирхолтой байна. За тийм тэгээ соён бод байж байгаа одоо залтуулан галын доотлолт бол одоо тэнгэрийн бэлэгдэл болсон наран саран байж байгаа тийм. За ингээд нар сарны утга учир тэнгэрийг төлөөлж байгаа. Тэнгэр гэдэг монголчуудын утгад одоо юу вэ гэвэл хөдөлгүйн дээд гэж хэлдэг тийм. Хөдөлгүйн дээд хөх тэнгэр. За өөр одоо юу гэдэг мөнх хөх тэнгэр. За ингээд мөнх гэдэг утга санааг одоо тэнгэрээр төлөөлүүлж хэлж гин тэнгэрийг монголчууд домог зүйн сэтгэлгээ юмда юу гэд авч үздэг вэ? Өвсөн бүтэн гэж хэлж байгаа. Тэр өвсөн бүтэн гэж юу гэсэн санаа вэ? Өөрөөсөө бүтсэн. Хин нэгэн хизээ нэгэн цагт бүтээгээгүй бий болгоогүй угаас байсан. Ийм санаа гэлж байгаа. За ингээ угаас байсан учраас бол үүнийг зөвхөн шүтэх юм аа. За ингээ шүтээний дээд одоо хэмжигдэх хүн болж идэг учиртай. За ингээ өвсөн бүтэн өөрөөсөө бүтэн гэсэн санаалда монгол хүчгээр бол тэгж хэлж байгаа. Өвсөн бүтэн өөрөөсөө бүтэн гэсэн санаа. Хин нэгэн хүн хизээ нэгэн цагт бүтээгээгүй гэдэг санаа байж байгаа. За Монгол одоо тэнгэр газар хоёр гэдэг гол шүтэн байж тий. Тэгээ газар бол юу гэж хэлж байгаа нэг итүүгэн газар гэж хэлж байгаа. Тэр итүүгэн газар гэдэг ямар санаа вэ гэвэл үүдсэн. Өөрөөр хэлбэл бүтсэн, бий болсон. Магадгүй хизээ нэг цагт байгаагүй. Ямар нэгэн байдлаар бий болсон учраас хэдийгээр энэ цагт ингээ газар мөнгө юм шиг болж байгаа юм шиг боловч яаж нь уучлаарай. Газар бол одоо мөхнөө хизээ нэгэн устж багчгүй. Тийм учраас газар дэлхийгээ хайрл. Тэнгэрийг бол шүтнэ гэдэг ийм үүтгэл санаа орж байгаа. За ингээд юуны одоо тэнгэрийг илэрхийлж байгаа нар сарны доотлолт бол доошоогоо харсан гурвалжин байж байгаа тийм. За доошоо дээшээ харсан 2 гурвалжин байгаа. Энэ бол гурвалжин 3 гэдэг бол ер нь монголчуудын утга бэлэгдэл утгаар бол хүчний бэлэгдэл. Хүчний бэлэгдэл. Тийм учраас доошоо харж байгаа нь бол одоо юу гэдэг хартан дайсан хар санаатан одоо юу гэдэг мум муухан болгоныг бол даран сүнэх утгатай. Дээшээ харж байгаа гурвалжин бол яаж нэг хүч чадал одоо илэрхийлсэн бие нэгдүгээр биеэс төлөөлүүлсэн ийм утга байж байгаа юм л да. За ингээд хос загас байж гэн те. Хос загас бол бид нар мэдж байгаа арга билгийн бэлэгдэл ийм үүтгэн бүтээгч одоо бүхний бэлэгдэл за ингээд тойрог хүрд те. Хүрд гэдэг юм чи явж юу вэ гэвэл энэ ертөнцийн л дөө. Хүрд одоо чакра гэж хэлж байдаг. Хүрдэн орчуулагчд гэж хэлж байдаг. Энэ буддын соёл одоо бид нар хүрд эргүүлээд байгаа гэж утга учир бол ер нь заатал нь хүж дэлхий амар амгалан байгээ. Дэлхийн ертөнцийн чинь ингээ одоо нэг юм дээр тэнхлэг дээр
байраа өөрчлөлөхгүй суурин дээрээ эргэлдэж байгаа шүү дээ. Ингээл суурин дээрээ тавтаа эргэлдэж явал амгалан дэлхий оршиж гэнэ. Суурнаасаа гарчих юм уу одоо юу гэдэг зогсчихвол энд одоо амар юм болох гэдэг шүү дээ. Гал уйлна. Тийм учраас явж хүч дэлхий амар амгалан байгээ гэсэн юм санаа болж байгаа л да. За ингээд 92-оор юудаг чинь бүтээгч утгатай үрд одоо өсөж өнөрчөж дээрээс нь загасны утга учир бол нөгөө нүдээ ирмэдгүй айндгүй үрдийн сонор соргог байдгийнхаа утга учраас хартан дайсан хүрээд ирэхийн тухайтад одоо ир им гэлтгүү бүгдээрээ одоо сонор соргог байж их орноо манаж хамгаалж байх юм ийм утга учир оршиж тэ. За ингээ хоёр одоо хэвтэй дөрвөлжин байгаа. За энэ тэгш үнцэгт бол дөрвөлжин гэдэг бол ер нь бас одоо гүчний үүтгэлтэй л да одоо дөрвөн уршууш дөрвөн одоо хөлөг баатар гэд ингээ хийлж байгаа ч нь бол хүч тэнцгийн утга учир ингээ эцсийн дүндээ бол яаж вэ? Ив нэгдлэр одоо гагнаж улс орныхоо төлөө одоо эсрэг дайсны эсрэг тэмцэж үрд оршин байхын ийм утга учир. Одоо Монголын уран зохиолд нэг ингэ хэлж та бат дөрвөлжин байж байнга цогтаа байна гэж. Бат дөрвөлжин болж байнга цогтаа байна гэж хэлж байгаа. Тэгэхээр одоо ив зангаг л хамгийн чухал эрхэмлж байгаа ийм зүйл болно. За тэгээд хоёр талын одоо босоо дөрвөлжин бол хан хэрэм тий. Ингээ хан хэрэм мэт одоо улс орноо батлан хамгаалж байхын утга үйлдэл оршсон ийм гүнзгий утга санаа нь байж байгаа. За ингээд одоо түүхэн гүйцэтгэлийн тодорхой шатуудад бол нөгөө бадамлын гой суурьтайч болдг юм уу аль эсвэл дээрээ одоо юутай одоо таван хошуу те алтан таван хошуутайч болох юм уу ингээд цаг үеийн нөхцөл байдлаас үүдээд шинжлэгдээд өөрчлөгдөд яваа. За тэр бадамлын гой суур бол одоо язгуурын төр шашнаа мандуулахын утга учир байгаад. Монголын утга соёлд нэг шашин төрийг ослон марина гэдэг нэг чухал юм ярьж байдаг. Ингээд энэ төр шашин хоёр одоо зугтаа өөрөөр хэлбэл юу гэдэг энэ удирдлага зохион байгуулалтын хувьдаа нөгөө талаас оюун сэтгэлгээнийхээ хувьдаа нэгдмэл байна гэдэг бол улс түмэн одоо бат тогтвортой удаан жилийн оршин тогтнолтой байхын үндэс суурийг илэрхийлж байгаа зүйл. Бадамлын хua суурьтай төрийн далбаа бол 1930-аас 1940 онд байсан юм. Яг юм ногоон бадамлын хua байжээ. Нэг юмыг бас асуумаар санагдлаа л да. Та бол түүх судлаач хүн, багш хүн, Монгол судлаач тий. Тэгэхээр энэ 1945-аас 1992 онд байсан төрийн далбааны нэг ялгаа нь бол дээрээ 5 хошуутай байсан. Тэгэд энэ нэг 40-од жил хэрэглэгдэж байсан. Энэ ягаад өөрчлөгдсөн бол 92 оноос хойш өнөө хүртэл тий 5 хошуг л аваад тэгсмэр боловсон биз дээ. Тийм. За одоо далбаа булан байж ирсэнаа улаан цэнхэр улаантай болж хувирах. Дээрээс нь алтан таван хошуу оруулах тий. Энэ улаан таван хошуу таван хошуу бол ер нь нөгөө хувьсгалын бэлэгдэл санаа байгаад. Ингээд социализмыг одоо Мандон бадаруулах, Монголын бүгд найрамдах засгийг хөгжүүлэх, хартан дайснаа дарах ийм утга санааны үүднээс цаг үеийн нөхцөл байдлаар бол улаан тав орсон. За бадамлынхой цэцэг бас дээрээс нь бадамлынхой цэцгийн чинь өөрийнх нь учир холбогдол бол энэ балчиг намаг шавхай дотороос ургадаг, дэлгэрч ургадаг ийм цэцэг байгаа шүү дээ. Тэгэхээр ч одоо муу мухайг дарж одоо ер нь 1911 21 оны хувьсгалуудын чухамхүү зорилго бол шашин үндэсээ хамгаалах гэдэг ийм зорилго байгаа. Өөрөөр хэлбэл харийн дайснаас чөлөөлөгдөж өөрийн гэсэн улас гэрээ чирэг бат тогтоох ийм зорилго утга учир байгаа учраас бадамлын гой цэцгийн суурийг одоо чухалчилж байгаа. Тэгэхээр яг л нөгөө улс төр нийгмийн байдалтай холбоотойгоороос хувьсан өөрчлөгдөж байна гэж хэлэхэд бас болох үс юм болов уу? Маргаангүй тийм. Өнгөний талаар бид бол 10 жилийн сургуульд байхад зааж өгч байсан тийм голлын цэнхэр өнгө бол хөх тэнгэр, хоёр улаан өнгө бол Мандан Бадрахын одоо бэлэг тэмдэгэ гэж ярьдаг. Энэ тал дээр бас өнгөний талаар та бас илүү дэлгэрүүлж яриа. За өнгөний бэлэгдлийн үүднээс бол улаан өнгө, хөх өнгө хоёр манай далбаанд байж байгаа тийм. Хөх бол бид нарын
одоо мэдэж ярьсанчлан көгцсөн тэнгэрийн өнгө. За ингээд тэнгэр бол өөртөө бүтэх одоо жишээлбэл хурим найранд Монгол эмэгтэйчүүд эрчүүд нь ч ялгаагүй дээр үед бол тэнгэр зинкэр дэйлэм хурмын гоёл гэж. Энд чи яаж нүгэл үрд одоо төрхөмдөгүүгээд ирчихгүй энэ гэр дүрээ одоо бат болгож голомтоо баттахын утга учиртай үрдийн утга санааг илэрхийлэх юм шинж байж байгаа. За ингээд монголчуудын одоо хөдөлгөөний дээд хөх тэнгэр гэж нэрдэг хизээнээс шүтэж ирсэн одоо тэнгэрийн өнгийг бол голд нь оруулаад за ингээ хоёр талд нь бол улаан өнгө. За улаан өнгө бол монголчуудын үүднээс бол энэ дөрвөн зүг бол би даас өөр ингэсэн өнгө мах бодтой байж байгаа. Ингээ урд улаан зүг. Урд зүг бол гал зүг мах бод. За ингээ гал зүгтэй гал мах бодтой улаан өнгө гэдэг чинь яаж нөхөр одоо үүтгэл анхан санаа нь бол яаж нар. Нөгөө талдаа бол яаж цус. Ингээд цус гэдэг чинь бол ирүүл аймдын утга санаа болно шүү дээ. За гаалыг бол яаж нэг гэрлийн эцэг гал, гэрийн эцэг цээж гэд ингээ хэлждэг. Энэ үүднээсээ бол тэр гал голомтыг одоо төлөөлөө. За ингээд үрд мандан мадарахын утга учирыг шингээсэн ийм санаа байж байгаа. За ингээ нөгөө социализмын үед бол энд дээр нөгөө хувьсгалжуулах улс төр утга оруулаад энэнийг бол социализмын өнгө одоо хувьсгалын өнгө гэж ингэж нэрлэж тайлбарлаж ирсэн л та. Одоо цагт бол жинхэнэ бодит утга билэгдлийнх нь үүднээс тайлбарлаж байгаа. Мандан бадрахын утга учир. Одоо далбааных нь стандарт хэмжээ, пропорцийн өөрчлөлт яг ингэ цаг хугацааны турш хэрхэн өөрчлөгдсөн байдаг вэ? Яг одоо нөгөө пропорц нахад байна шүү дээ. 1924 оны юугаар бол үндсэн хуулиар бол төрийн туг далбаа яг тэг дөрвөлжин байсан мэл. Тэг дөрвөлжинтэй тэгээд юу 11 оны хор. За ингээ умах гэдэг үсгийг ингээ 3 хилэн дээр нь бичсэн. Энд чинь бол нөгөө шашин төрийг ослон барьсан наран гэрэлт түмэн наст богд таантай ийм хааны засагтай учраас бол шашны хийгээ төрийн хэрэгээ хамтд нь авч явж ирсэн. За умах гэдэг бол одоо бузар азраас хамгаалах одоо чирэг бат байх ийм утга санаа оршиж байгаа л доо. За ингээд тэг дөрвөлжин байж байгаад үндсэндээ 24 оноос хоошоох юмнууд бол одоогийнх шиг одоо урт өргөний харьцаа бол нэгийг харьцах хоёр те ийм хэмжээтэй болсон байж байгаа. За ингээд цэвэр одоо социализмын гал улаан хөгжлийн үед бол улаан цул улаан дээр те соёмр сүлтэй залцсан. За дээрээс нь явж байгаад бол үндсэндээ 45 оноос хоошоо өнөөдрийг хүртэл бол юутай улаан хөх улаан гэсэн ийм хэмжээтэй. За ингээ үндсэндээ бол нэгийг харьцах хоёр. Энэ стандартаа бол хэдий жижиг хэдий том байваач гэсэн ямар ч тохиолдолд баримтлана гэдэг ийм журамтай байгаа. Одоо бидний бас нэг далбаан тухай ярьж байгаа. За тэгээ бидний бас нэг өв соёл хамгийн чухал зүйлсүүд энийг тэгээ үүнтэй адил бид нар бас тугны талаар ярих хэрэгтэй баха тий. Одоо бидний чинь туг ямар одоо уламжлалт туг, за хөлгөн туг, хөх туг тий. Эдгээр бэлэгдэл нь болоо өнөөгийн төрийн талбааны үзэл санаатай юу ямар холбоотой байд юм бэл. За туг талбай хоёрыг яг гарал түүхээр нь тавиул туг нь төрүүл. Тугийн гарал утга чи юу вэ гэвэл туг ус гэж хэлдэг тэрнээс л гаралтай л да. Одоо эрт цагийн энэ овг аймгийн байгууллагын үед бол овгууд өөрийнхөө одоо бэлэгдэл гэдэг юм уу шүтэн тотем ийм амтнаа бол биеэр нь шүтж агаад за ингээд сүүлд нь одоо арсыг нь шүтээд аль эсвэл одоо арснаас нь төлөөлж ус ноосоор нь төлөөлүүлээ. За бүтэн биеэр нь шүтчихсэн тэр зүйлдэг гэдэг имийг нь авч хэрэглээд. Зүйлдэг гэдэг нь юу вэ нөхөөр тухайн амтны одоо толгой, ирүү, улаа хоолой, багалзуур, уушиг зүрх ингээд татаа гаргаад өрөнд голдгор улаан гарч ирэх гэдэг. Энэ чинь тухайн амтны одоо ам орших байр байхгүй.
тэрийг нь шүтчихсэн аа ингээд кейсвэрлэж төлөөлж явсаар байгаа л өнөөдрийн туг далбаа үүссэн л байгаад юм л да. За ингээд эрт цагийн одоо тугууд бол юунаас бүчин өгвөл ер нь адууны дэлсүүл байж байгаа. Одоо жишээлбэл юу гэдэг 9 хөлт цагаан тугч гэж хэлдэг, 9 хөхөлт цагаан тугч гэд хэлж идэг. Энэ цагаан туг бол 1000 азрагны цагаан азрагны одоо дэлсүүлээр бүтээсэн юм байж идэг. За одоо 92 оны үндсэн хууль нөгөө бэлгэдлийн тухай хуулиас чинь юу гэж хэлсэн бэ гэхээр Монголын бүх аймагуудын одоо сүргээс ад 100 сүргийн азрагнаас нь одоо шилж дэлсүүлийг нь авсан. Ийм байж байгаа. Тэгэхээр хуучны бэлгэдэл утга санаа бол явж байгаа гэсэн үг тийм. Ийм утга учиртай байна. За тэгээд далбаа бол даавуугаар хийх юм байна. Туг бол яаж нү дэлсүүлэр гэсэн үсэн сүүл. Одоо ч гэсэн Монгол төрийн туг бол 9 хөлт цагаан туга тагсаар байгаа тийм. Ийм учир санаа байна л да. За ингээд хуучны цагт бол хараа их тар туг гэж байгаа, аалаг сүлд гэж байгаа. Дээрээс нь яаж н цагаан сүлд гэж байгаа. Эдгээр чинь тусгай зориулалттай тий. Хар сүлдийг бол зөвхөн одоо дайны цагт одоо дахиж шүтэж авч явна. За ингээд 50 цагт бол байнга гадаа мандчихдаг. Гадаа чулуун мэлхийн дээр байгуулад үүр гадаа ингээ хараагт хар туг гэж хэлж байгаа. Тэр нь одоо юу гэдэг 408 зоксыг нь одоо толны дугтуутай энэ дөрвөн талдаа тойлтой хүрэл тойлтой. Энэ хүрэл толиороо одоо толдож хараад за ингээд гэмтэн зэмтэн одоо юу гэдэг өшөө хортон сэтгэлтэн байх юм бол Монголын хараа их тар сүлд харж байгаа. Ингээд амаржуулахын тухай тутаг оршиж идэг. За хараа их тар сүлд бол нөгөө чулуун мэлхий дээр байрлаж идэг. Чулуун мэлхий дээр байрлахын учир бол мэлхий гэдэг юм монголчуудын үзэл утгаар бол дэлхий. Ингээр дэлхийн зондор Монголын цэрэг байж гинэ. Одоо амар амгалан байтгай. Амгалан биш бол одоо бид зохируулнаа гэсэн юм утга санаа орж ийн гэсэн санаа л да. Соёмбны талаар яг бүр илүү нэг одоо мэдхгүй байгаа зүйлээс асуумар санагдлаа л да. Бас над чиг мэдхгүй байгаа хүмүүс ч байж магадгүй л те. Тэгэд өндөр гигийн зан нозор бол соёмб өсгийг бүтээсэн гэж үздэг. Тэгээд яг одоо бидний далбаан дээр байгаа тэр соёмбыг бол соёмб одоо өсгүүдийн нийлбэрл гэж ойлгох нь зөв багшаа. Тийм байна. Үндсэндээ соён бүсэг нь 90 гаруй үсэг тэмдэг үсэгтэй. Тэр үсгүүдийнхээ хамгийн гол шинжүүдийг нь өөрт нь багтаагаад авсан соён бам үсэг уу одоо титэм үсэг гэж хэлдэг. Ийм байна. Тэгэхээр одоо юу гэдэг соён бүсгийн хамгийн чухал тэмдэгтүүдийг нь оруулсан ийм бэлэгдэл тэмдэгэ гэж үзэх юм. Энэ соён бүсгийг бид хэдийн хугацаанд хэрэгжилж үйсэн юм болоо. За ингээм 1686 онд Монгол хэн өндөргийн зан базар зохион бүтээлээ. 1691 за одоо наашлагч бодыг 96 онд Монгол улс мажин төрөмгийлэлд орсон. Ингээ энэ цагаас хоошоо бол одоо шашны альва хэрэг юмнуудад хэрэглэгдэж яваад за ингээ өсөв өчгийнхээ байр сууриар хэрэглэгдэж явсараа 1911 онд Монгол улс тусгаар тогтнолоо зарлалаа. Соён битэмдгээ төрийнхөө сүлтэн дээр гүлээ залсан юм л утга учиртай л да. Төрийн далбааны талаарх олон нийтэд байдаг түгээмэл ташаа ойлголтууд таны хувьд яг энэ одоо мэрэгжлийн судлаач түүхч хүний хувьд хэрхэн яаж анзаарагддаг вэ? Одоо төрийн далбаа бол энэ хэмжээ дамжаа стандарт юмаа баримтлаад төрийн албаны бүх шатны одоо албаны байранд тий заларч явах ёстой. За тэгээд ёслол хүндэтгэлийн альва үйл ажиллагаан дээр бол залагдаж явах учиртай байна. Тэрнээс шууд юу гэдэг нэг хувцсан дээрээ зарим нь бүр өмдөн дээрээ тий ингээд төрийн сүл далбаагаа зурцсан залцсан байх нь бол тийм ч цохимжтой биш шиг санагддаг. Төрийн далбааг одоо хууль ёс одоо заншлын дагуу хэрхэн хүндэтгэж ирсэн талаарх одоо түүхэн баримтуудаас таас цохон дуртвал ямар зүйлс байдаг вэ? Гэдэг бол
одоо төрийн сүлдэт албаг эрхэмлэн хүндэтгэж улс орны хөгжил цэцэглэлт энэ ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаанд зориулах, зарцуулах. За зарим тохиолдолд нөгөө шүтээн болгож одоо хаадад чулуун дээр сийлж үлдээх ийм юмнууд бол байгаа. Энэ нь бол бас байж болох. Энэ бол Монголын одоо юу гэдэг оршин тогтнож байгаа гал голомтыг манж байгаа. Өөр одоо юу вэ нүү тэнд байгааг нь илэрхийлж байгаа юм тэмдэг болж байгаа. За сая нөгөө physical issue-даар бол манай залуучууд сайхан төрийн далбаанд очиж ёслол хүндэл илэрхийлсэн. Энэ бол үнэхээр гайхамшигттэй. Энэ бол одоо төрийн сүлдэт албаа оршин тогтнож байгаа нь улс орны оршин тогтнож байгааг тэр залуучууд иргэн урган күндэлж дээдэлж байгааг утга учир яг энэ шиг л ингээл явж байвал Монгол улс одоо хязгааргүй хугацаанд үн удаан цэцэглэнгүй өгчих юм боломжтой. Улс орны оршин тогтнол гэдэг нь эцсийн дүндээ хаана байж байгаа зүрх иргэний зүрх тархин дотор л байгаа шүү дээ. Тийм учраас үүнийг эрхэмлдэг үзэл сэтгэлгээ байгаа цагт бол Монгол улс мандан бадарсаар байх нь бол маргаангүй. Тэр үл яхааргүй түүхэн гоё үйл явдал байсан шүү. Би бас тэр хэсгийг хараад үнэхээр гайхалтай. Үнэхээр гайхалтай акшн тэгээд өөх бурхан минь Монгол хүний бас ялгааг бол ингэж харуулах бах та. Тэгээ босод улсын юм бол хизээш тийм үйлдэл гаргахгүй байсан бах гэж бодсон. За яг гаргачих магадгүй. Гэхдээ төрийн сүлд минь нүршөө гэлтэгдэг. Төрийн минь сүлд өршөө гэж нүршөө гэдэг. Энэ үгний бас утга гаруулыг та бас илүү гол тодорхойлж. Төрийн минь сүлд өршөө гэж байгаа. Тэгэхээр одоо сүлд гэдэг чинь бид нарын үзснээр бол тэр нэг амьтны ам орших байр байгаа шүү дээ. Тэгтэл Монгол улсч гэсэн нэг оршин тогтнодог цаад, нууц, чанад одоо гүн гүнзгий утга оршихгүй гэж нэг юм байгаад байгаа шүү дээ. Эннийг илэрхийлэх тэмдэг нь төрийн сүлд гэдэг энэ соём тэмдэг боловч түүний цаана одоо өчтөч ном юм байх гэдэг шүү дээ. Хий ухаарын ч одоо сүтсэг итгэл бишрлийн ч юм уу ийм чанад утга бол байгаад байгаа. Ингээд төрийн минь сүлд өршөө гэдэг чинь ер нь иргэн хүн байна гэвэл аль нэгэн төрийн дор байх шүү дээ. Тэгээ төр улсгүй ард түмэн гэдэг чинь одоо ямар байх вэ гэвэл үнэхээр төсөөлж хэлж чадмааргүй тийм зүйл байгаад. Одоо бидний оршин тогтнох үндэс эцсийн бүлэгтээ бол улс орны тусгаар тогтнол байгаад. Тийм учраас төрийн сүлд өршөө монголчууд одоо яг үннийг хэлэхэд өнөөдрийг хүртэл оршин тогтносных нь үндэс нь эцсийн бүлэгт юу вэ гэвэл төрөө эрхэмлдэг үзэл санаа нь л монголчуудыг өнөөдөрт авчирсан байхгүй тийм. Тэрнээс ч зүгээр хувь хараал хоорондоо тэмцээл ингээл явдаг л байсан бол Монгол гэдэг улс байхгүй байх мянган шалтгаан байсан. Байхыг одоо зориулсан юм эцсийн дүндээ бид нарыг хэлж байгаа нөгөө иргэний сонголтоо тийм иргэнлэг сэтгэлийн үүднээс төрөө эрхэмлдэг энэ улс оршин тогтнож байх ёстой юм а гэж үздэг энэ үзэл сэтгэлгээ л өнөөдөр хүртэл авч ирсэн байж. Монгол улсын төрийн сүлд нь бас 1992 онд үндсэн хууль хүчин төгөлд болсон цагаас хойш хэрэглэгдэж эхэлсэн Монгол улсын бэлэг тэмдэгэ гэж үздэг юм байна. Таны хувьд бас үүн дээр нэмж хэлэхэд Монгол улсын төрийн сүлд нь бас ямар үе шатыг дамжиж ирсэн байдгийн бол за дээр нь ямар үйл явдал ямар зүйл дээр илүү хэрэглэгдэх нь илүү зохимжтой байдаг болоо сүлдийн хувьд Монгол улсын төрийн сүлдийн хувьд морь голтоо ингээд тийм төрийн сүлд бол үндсэндээ энэ Монгол улс тусгаар оршиж ирсэн цаг хугацаанд л төрийн сүлдүүд байдаг. За хуучны одоо хүн өмнө үгээл тэгэхээр одоо шонхортой нартай сартай ийм сүлдүүд залж ижэл гэдэг. За их Монгол улсын үе Чингис хааны үед бол цагаан сүлдээ залаад ирсэн. За ингээд 1911 оноос хоошоо бол соён бол төрийн сүлдэн зайлшгүй нэг бат доктортой байр суурь эзэлж одоо байрлал нь бадамтай бадамгүй юу тав уушуутай уушуугүй гэл ямар нэгэн байдлаар жижигхэн өөрчлөлт гарсан боловч соён сүлд бол байсаар ирсэн байна. 92 оны үндсэн хуулиар баталгаажилсан соён сүлдэнд бол нөгөө хиймрийн күлэгтэй хавсарч хийсэн байж байгаа тийм. Ингээд төрийн сүлд бол соён сүлд ороод
Дээрээсээ одоо хиймрийн морийг төлөвлөсөн ингээ монголчуудын одоо оршин тогтнохын бэлэгдэл, дээрээс нь түүх, өнгөрсөн түүхийн уламжлал, за одоо хиймэр цог золбоо, оршин тогтнохын утга учирыг шингээсэн ийм бэлэгдэл тэмдэг байна гэд одоо албан ёсоор заасан. Эдгээр нийтэд нь бол төрийн бэлэг тэмдэгэ гэд нэрлэж байгаа тийм. Төрийн сүлд туг далбаа, тамга дуулал гэсэн энэ 5 зүйлийг гэлж байгаа. За ингээ үндсэн хуулиар бол хаана залахыг ч наривчлаад зааж өгсөн баг шүү дээ. Төрийн бүх албадуудад за тэгээд ёслол хүндэтгэл үйл ажиллагаанд бол байнга мандуулна. За харин нөгөө 9 көлт цагаан тугийг бол Монголын бүх одоо аймагуудын адуун сургийн азрагнаас бол дил сүлийг нь сонгож аваад за ингээ энийг бол ганцхан хувь үлдээд ёслол хүндэт тэтгэлийн ажиллагаан дээр хэрэгжилж байгаа. За дээрэс нь төрийн далбаатай холбогдуулах хэлэх зүйл бол 2007 онд 2008 онд байсан. 2008 онд одоо төрийн юуг батлаад далбааны өдрийг батлаад ингээ 2009 оны 6 сарын 10-наас хойш өнөөдрийг хүртэл бол төрийн далбааны өдөр гэдэг тусгай өдөртэй болсон. Ингээ энэ өдрөө бол Сүхбаатарын талбай дээр одоо цэргийн ёслолын чагсаал албан ёсоор чагсаж ингээд төрийнхөө далбааг хүндэтгдэг ийм өдөртэй болсон. Энэ бол ингээ нөгөө юуны наадмын эхлэлтэй холбогдоод яг зориулалт нь жоохон бүдгрээд байгаа юм шиг. Тэрнээс бол Монгол улсын тусгаар улс болж оршин тогтнож байгааг нь биелэгдэл болж зөвхөн төрийн далбааны хүндэтгэлийн чагсаал байгаа хгүй уул нь бол зориулсан. Хэдний өдөр гэсэн бай багшаа? Юуны 10-ны өдөр, 7 сарын 10-ны өдөр. Тэр наадмын яг наадамтай дараагчдаг байх нь тийм ээ. Уул нь бол 7 сарын 10-ны өдрийг Монгол төрийн далбааны хүндэтгэлийн өдөр гэж зарласан байдаг юм. Нэрэл одоо юу наадам гэл наадам л болж байна гэж боддог болохоос. Тэгээд наадмын өдөр бол яалтчгүй бидний нөө 9 хөл цагаан тугийг бас цэнгүүлээс цэнгүүлэх хэвлэл болж байгаа тийм. Тэрэн дээр их сайн мэддэг. Тэгээд тэр болох нь нөө далбааны өдрөө бол бас бид нар мэдтгүй юм биш үү дээ. Анзаарч чадахгүй юм байна. Энийг уул нь нэг өдөр сонгоо аваад ерөнхий боловсролын сургуулиудад тухайн өдөр яг байнгын ордог тий. Одоо багшийн ярьж байгаа шиг энэ утга учир нь юундаа байдیں۔ Ямар үе шат, ямар өөрчлөлтүүдийг дамж өнөөдрийн энэ далбааг бид хэрэгжилж байгаа одоо дээрээ залж байгаа гэдэг зүйлсийг бас танин мэдүүлэх нь их чухал юм болоо гэж бас бодогдлоо багшаа. Тэгээс энэ ирээдүйд төрийн бэлэгдлийг өөрчлөх эсвэл одоо шинжлэх тухай маргаан гарвал одоо түүхчийн байр сууриас одоо ямар хүчин зүйлсийг хамгийн түрүүнд харгалзах ёстой вэ? Одоо нөгөө улс орны тусгаар тогтнол үндэсний эрх ашиг, ард түмний аюулгүй байдал гэдэг нэг чухал санаанууд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр язгуур эрх ашигуудыг өөртөө шингээсэн бэлэгдэл одоо гүн гүнзгий цаад утга учирыг нь одоо баримжаалал явна л да. Ингээд 92 оны одоо үндсэн хууль түүнийг дагсан бэлэгдэл нэмдгийн өөрчлөлт юмнууд бол харьцангуй бас нөгөө уламжлалаа нарийн сайхан бодоо тэнд хиймрийн моринд байж байгаа, төрийн одоо соён тэмдэгнд байж байгаа, бадамл явахгай суурн байж байгаа. Дээрээс нь нөгөө дугуургүй хүрээг бол түмэн насан хийгээр чимгэлсэн те. Ингээд төгсгөлгүй үргэлжлэх их төгсгөл нь үүлэн мэдэгдэх түмэн наст хийгээр хүрээлүүлсэн. Дээрт нь одоо юу гэдэг нөгөө чандман эрдэнэ байж байгаа те. Гол одоо орой дээр энэ чандман эрдэнэ гэдэг бол юу гэдэг хүн бол бие хэл сэтгэлийн нэгдэл гэж хэлдэг л дээ. Энэ бие хэл сэтгэлийн одоо хамгийн сайхан хүсэл эрмэлзэл мөрөөдөл одоо хүрхийг зорьсон юм гэж юу вэ болгоныг түндээ шингээц чандман эрдэнэ гэдэг зүйл бол. Ийм учраас одоо юу гэдэг алсын тусгалтай юу өөрчлөлт байх шаардлага хэрэгцээж байхгүй байх гэж би бас бодож. Доотлол нь бол нөгөө хүрдээ цэнхэр хадгаар сүлжитсэн байгаа шүү дээ. Ингээ хүрд гэдэг чинь бол түрүүний бид нар ярьсан орчлон ертөнц амар амгалан байх болтугай. Ингээ хүч дэлхийн амар амгалан байж ивэл түүний дор энэ
хөх Монголын одоо туг далбаа нь намирдгаараа намраад те ингээд төрн төвшин байж явал ингээд болоо штэ өөр одоо эцсийн үндэ юу ах энэ бол эцсийн зорилго байхгүй. Ийм учраас юу өөрчлөлт байх шалтгаан хэрэгцээ байхгүй та гэж. Таны анзаарч байгаагаар ер нь сүүлийн залуучууд хэр одоо энэ төрийн бэлэг тэмдэг бахархал болсон далбаа туг сүлд дуулал зүйлсийг танин мэдж байгаа юм шиг харагдаж байгаа вэ? Энийг бас эргээд ерхий боловсролын сургуулийн цөм хөтөлбөрт хэр одоо явуулж байгаа юм шиг өр өгөөчтэй явуулж байгаа юм шиг харагдаж анзаарагдаж байгаа вэ? Би одоо оюутнуудад өнгөж оюутан болоод ирж байгаа шинэ оюутнуудад түүхийн хичээл зааж байгаа юм л да. Тэгэхээр ингээд түүхийн мэдлэг нэг улс орноо гэсэн иргэний ийм сэтгэл за ёс заншлыг мэдий таны энэ таних нь утга учиртай чухал юм а гэдэг тийм сэрхий сэтгэлгээ бас жаахан хумс маягтай орж ирдэг. Тэгээ энийг л ингээд бүр баг залуу үеэс нь Монгол улсын иргэн болвол энэ улс оршин тогтнохын үндэс юм а. Та монгол хэлээр одоо хэлд орцсон энэ соёлын өвийг өөртөө тээцсэн энэ улс чи байгаа учраас энэ улс оршин байгаа. Энэ улс оршин байгаа учраас та байгаа юм а гэдэг нэг тийм улс оронтойгоо холбож иргэний хувь заяа иргэний хувь заяаг эргээд улс орны тусгаар тогтнолтой холбож нэг ойлгуулах тийм сэтгэлгээ манай айлч цагийн багш нарт ялангуяа энэ одоо иргэний боловсрол түүх заадаг багш нар жаахан дутуу зүгээр л түүхэл заагаад байдаг те нэг л их мэдлэг олгох гээд байгаад байдаг энэ учир шалтгаан нь юундаа байна вэ гэдгийг ойлгуулах тал дээр ч жоохон анхаарч тийм иргэн бүтээх те Монгол улсын одоо тусгаар тогтнолыг тээж хадгалагч энэ соёлын өвийг хамгаалагч өвлөн уламжлагч бүтээж байгаамаа гэдэг байр суурнаас түүхээ зүгээр хувь хүн дээр буулгаж суулгаж заах нь илүү үн цэнтэй баймаар юм шиг тийм төсөөлөл бас төржил байдаг. Гайхалтай. Ээж аваадын хувьд ер нь хүүхэдтэй магадгүй багш нараас гадуур тийм яаж эдгээр зүйлсийг хүүхдээ сая та хэлж штэ эргэнлэг иргэнгээд дээр нь эдгээр зүйлсийг одоо танин мэдэх бахархах багтах энэ эх оронч үзлийг суулгахын тулд юу хийвэл илүү эвтэйхэн байх боломжтой гэж хардаг вэ? Харин тийм одоо Монгол улс тусгаар тогтносон улс байх энэ ялангуяа соёлын ялгаатай хэв маягууд хадгалж үлдэх тал дээр багш биш нийт тэрэ иргэн хүн болгон санаач хэлдэг тэнд тодорхой хэмжээгээр одоо хариуцлага үүрдэг ийм байх шаардлага хэрэгцээ бол зайлшгүй байгаа. Энэ дээр одоо яг үнийг хэлэхэд аав ээжүүд бол ажил гүйгээ явж байгаа. Багш нар чиглүүлэх шаардлагатай. Одоо болдогсон бол бид нар аав ээжүүдээс сургамаар юм шиг санагддаг шин. Тэгжиж залуу үеэ одоо хүн болгож аммаар. Яг үнийг хэлэхэд багчуудын сонголтонд аав ээж хамгийн их нөлөөтэй байгаа шүү дээ. Тэгтэл аав ээж нэг л их мэдлэгтэй, нэг их англи хэлтэй иргэн бүтээж тавьчих гал оролдоод байдаг. Түүний цаатал чинь Монгол хүн бүтээх ёстой гэдэг юм нь оцрогдоод байгаа тийм хандлага байгаа. Тийм учраас багш нар аав ээжүүдээс сургаж авъя гэж бодсон. Тэгэд өнөөдөр бол маш өр өгөөжтэй гайхалтай яраг тантай өрнүүллээ. Маш их баярлалаа бидний урилгыг хүлээн авсанд. Тэгээ магадгүй бит хоёрын асуугаагүй таны бас хэлхийг хүсдэг олон нийтийн ондоо телевизээр бас ярихыг хүсдэг зүйлс байсан бол та хэлж болно. Одоо Монгол улс Батн нутгад юу гэдэг шашин гэгэн төрн бат те оршин байхын үндэс бол залуу үеийн иргэний ухамсараа гэдэг л дахин хэлэх гэж байгаа. Залуу үеийнхээ иргэний ухамсарыг иргэнлэг монгол хүн одоо дэлхийн монгол хүн байна гэдэг чинь хинбэ гэвэл би хинбэ гэдгээ сайн мэдсэн бат суурьтай монгол хүн болсон байж л иргэний дэлхийн монгол болох гэдэг гэж би төсөөлж байгаа. Тийм учраас одоо энэ байр суурь дээр бүх шатны боловсролын байгууллага
бүх шатны одоо хэвлэл мэдээллийн хэрэгслүүд жирийн иргэн гудамжинд явж байгаа ээж эмээ жирийн нэг задлуу бүгдээрээ сэтгэл хүчнээ зориулдаг байхасаа л гэж хүсэж байна. Тэгвэл Монгол улс чин шударгуу төр тогтож ингээд удаан жилийн жаргалтай оршин тогтнох боломжтой гэж би бодож байна. За баярлалаа. Гайхалтай. Тэгээд бидний ерөөдөө ярилцах цаг өндөрлөө. Тэгээд өнөөдөр урилга хүлээн аваад ирсэнд их баярлалаа. Таны ирээдүйн ажил ус, эрүүл мэнд бүх зүйлд нь сайн сайхан мөхнийг хүсэж байна. За баярлалаа. Та бүхэндээ ч гэсэн гэлэлцсэн өндөр амжилтыг хүсье. Их баярлалаа. Баярлалаа. За.